Төрхи гадраас мэдээлэл хийлээ. Тодорхойлбол 6 сарын 7-оноос 9-ний өдрүүдэд стратегийн команд штабын сургуулийг зохион байгуулахар боллоо. Онцгой эдлийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаас жил бүрийн 3-р сарын 4-р 7-ны бүрүүгари 16 цагт улс орон даяар гамшгийн аюулын тухай зарлан мэдээллийн дадлага сургалт хийж бэлэн байдлыг хангаж ажиллана гэж хэлдэрлээ. Энэ удаагийн дадлага сургалт нь Монгол улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа стратегийн команд штабын сургалтад холбогдуулан 2023 оны 6 сарын 8-ны өдрийн 16 цагт явагдахаар төлөвлөсөн байна. Тиймээс эргэн та дадлага сургалтын үеэр барилга байгууламжаас гарч аюулгүй талбайд очин өөрийн аюулгүй байдлаа хангахыг зөвлөж байна. За, сургуулийн бэлтгэл ажлын хүрээнд олон үе шаттай арга хэмжээг зохион байгуулж явууллаа. Энэ сургуулийн хамгийн гол зорилго бол газар хөдлөлтийн томоохон гамшиг тохиолдсон үед төрийн байгууллага, төрийн зэргийн байгууллагууд энэ ажил хариуцсан албан тушаалтан байгууллагуудын хоорондын харилцан ажиллагаа, бүх шатны төлөлтийн бичиг баримтыг тодтогох, шинжлэх, босрон голгох ийм одоо зорилготойгоор сургуулийг зохион байгуулж явуулж байна. Сургуулийг онцгой байдлын ерхий газар дээр онцгой байдлын ажиллагааны удирдлагын төв гэсэн энэ байранд зохион байгуулж явуулна. Сүүлийн жилүүдэд гамшгаас хамгаалах гамшгийн удирдлагын шинжилтэд холбогдуулаад өнөөдөр бид энэ стратегийн команд штабын сургуулаа зохион байгуулахдаа бүтэц тогтолцооны хувьд зохион байгуулалтын хувьд онцгой байдлын ажиллагааны удирдлагын төв гэсэн олон улсын жишиг энэ загварыг нэвтрүүлэх туршлах зорилготойгоор тогтолцооны хувьд зохион байгуулж явуулна. За, яг энэ үйл ажиллагаатай холбоотой нийслэлдээр хоёр удаагийн барилгын салбарын зөвлөгөө хийсэн. Барилгын салбарын бүх удирдах албан тушаалтнуудыг хяналт тавьж байгаа бүх салбарын одоо хүмүүсийг байлцуулж гээд зөвлөгөө хийсэн. За, нийслэлд байгаа нийтдээ нэг 30 мянган байшин барилга байдаг. Тэгээ үүнээс 2003 оноос хойш өмнөх баригдсан байрлагууд бол одоо ямар нэгэн байдлаар газар хөдлөлтийн төсвөлжилтийн үнэлгээ одоогийн стандартаас өөр байдлаар ингээ хийгдсэн байдаг. Тэгэхээр жил болгон паспортчулж үүнийг газар хөдлөлтөд төсвөртэй хэсгийг нь паспортчулах үйл ажиллагаа жил нийсэн төсөл төсгөж ингээд хийдэг юм. Одоогийн байдлаар бол нэг 1000 гаруй байшинд энэ төсвөлжилтийн үнэлгээ хийсэн. За, 500 гаруй тааруд үзүүлсэн ийм байдалтай байгаа. Онцгой эдлийн ажиллагааны удирдлагын төвд гамшгаас хамгаалах албад ЯМ агентлаг төрийн зэргийн байгууллагын 295 албагч 72 цагийн хугацаанд сургалтыг тасралтгүй явуулна. Сургалтын үйл ажиллагаанд 21 аймагт ослын удирдлагын баг бүрэлдэхүүн ажиллахма. Нийт дүнгээр 2900 гаруй албагч ажиллахаар бэлтгэлээ хангасан байна. Сургалтын бодлогын хүрээнд нийслэлийн 6 дүрэгт газар хөдлөлтийн гамшгийн голомтнд эрэн хайх, аврах, галунтрах, эрүүл мэндийн тусламж үзүүлэх, тесэрч дэлбэрэх болон хими хорт байдлыг аюулгүй болох мэрэгжлийн ангийн дадлага сургуулийг зохион байгуулахар боллоо.